За өнөөдөр хоол үйлдвэрлэл үйлчлэгээний салбарынхан дархлаас сэргээх нэмэлт тундаа хамрагдлаа. За халдварын эрсдлийг бууруулж салбарын үйл ажиллагаагаа тасралтгүй явуулахад үйлчлэгч за үйлчлүүлэгч хоёр талын үүрэг хариуцлага оролцоо чухал гэдгийг салбарынхан онцолж байна. За өнөөдөр 6 цагт хоол үйлдвэрлэл үйлчлэгээний салбарынхны дархлааж байлалд тамруулж байгаа. За тухайлбал их найд плазагийн 6 давхурт дархлааж байлалд энэ цагийн ажиллаж байна. За яг энэ цагийн тухайд өглөө 9 цагаас өдөр 14 цаг хүртэл ажиллана. Нийт 230 гаруй хүнийг дархлааж байлалд хамрагдтар төлөвлөсөн. За өглөөний 9 цагаас эхэлсэн. За 10 цагийн байдлаар 60-аас 70 хүн буюу нийт хамрагдах ёстой хүмүүсийн 50% нь хамрагдсан. Иргэдийн идэвх сайн байна гэдгийг дархлааж байлалд цагийн эмч хэлж байна. Pfizer болохоор 210, Eurocell болохоор 20% хэмжээтэй. 230 хүнийг вакцинж болох хэвээр. Одоо бол 60-аа 70-аад хүн орцсон. Үлдэнсэн шүү. Болцсон тий. Эднийх бол аюу сайн байна. Тэгээ юу голцоо болохоор дандаа Pfizer вакцин хэлдэг. Eurocell болохоор нэг заа нэг 6 хүн л хийх шүү тий. За хагас жилийн хугацаанд таалттай байсан ресторан, зогийн газар, сүлжээ хоол, бар, караоке гэсэн зочлох үйлчилгээний салбарынхан үйл ажиллагаагаа доктортой явуулах, өөрсдөгөө болон үйлчлүүлэгчдээ эрсдлээс хамгаалахар энхүү дархлаажуулалтын 3 дугаар тундаа хамрагдаж байна гээ. Хүндхэн цагийг бол манай яг хоол үйлдвэрлэлийн салбар бол тулсан. Тэгээ одоо үйл ажиллагаа юм болж байгаа. Үүнийгээ улам талдраа бууруулъя. Халдраа бол нэг л маш сайн сахи гэж үтнээс ерхэд бол хангалттай дэмжиж ажиллаж байна гэж үзэж байна. 13-4 салбарын нийтдээ нэг 400-400 ажилтан байна. Өнөөдрийн байдлаар бодоол бараг 70-аад юм болчлоо. За 3 дугаар тунгийн бүстэр тунгийн хувьд бол бид нар үйл ажиллагааг хэвээ өгдөг гэдэгт бол найдаж байна. 2 дугаар тунгийн хэлсэн чинь манай халтар авсан хүмүүс байгаа. Тэгээ би 2 дугаар тунгийн хэлсэн чинь амар их хоорон хавтал болсон ч халтар одохон даав. Тэгэхээр одоо 3 хэлтгэл бүр дархлаа суугаад гарах гэж байна. Орой хавтал болсон. Гэтэ нөө өөр халдвар аваагүй. Тэгээ маск засгаа сайн зүгөөд исэн болохоор байгуулсан. Өдөржин гөрмөлгөө. Тийм өдөржин өмнөд ярьсан. Яг ингээ урд урдаасаа хараад хоол моол авахаар ирж хараад. Ийм хүн Монголын ресторан зогийн газрын холбоо болон бих бар эрхлэгчдийн холбоо хамтран зочлох үйлчилгээний салбарын ажилтнуудыг вакцины 3 дугаард нь томруулах энийг эхлүүлжээ. За энэ сарын 8 бол 9-ний өдрүүдэд их найт плаза дээрээс юм тоол, очирдтын юм тоол, Choco Club, I Love Lounge Club гэсэн цэгүүдэд өглөөний 9-өөс орой 19 цагийн хооронд зочлох үйлчилгээний салбарын ажилтнуудыг дархлаажуулалтад амруулах юм байна.